ямар хөв байдалтай байсан, эдгээр явцсан эдийн засгийг өдөн татах чиглэлээр бол их идэвхтэй ажилласныг би бас хэлъя гэдгийг бас сонсч байна. Өнөөдрийн байдлаар бол төлбөрийн тэнцлийн алдагдал бол буурч байгаа. За, урсгал дансны алдагдлаас буурсан байгаа. Кичнээ хүртээмжүүч гэсэн эдийн засгийн өсөлт бол 5.3% байгаа. Худалдаас авсан алтны хэмжээ бол 11.2 тонн болсон байна. Валютын хувьд одоо 300 орчим сая төгрөгөөр 300 орчим сая доллар нэмэгдсэн гэдэг ингээд эдийн засаг нааштай үзүүлэлтүүд бол байгааг бол одоо хэлхэн зүйтэй гэж бодож байна. Монголын эдийн засаг бол мөчлөг суурилсан эдийн засаг. Өнөөдөр яг тэр мөчлөг одоо сайн мөчлөг нь одоо ирдсан байна. Уг нь энэ сайн мөчлөг дээр хүмүүсийн идэвхтэй үйл ажиллагаа хамтарч яж одоо үр дүн гарах хэрэгтэй юм байна. Тэгэхээр бол мөчлөг бол байна. Идэвхтэй үйл ажиллагаа бол улс тодорхой хэмжээгээр дутагдсан гэдгийг бол хэлхийг хүсэж байгаа юм аа. Засгийн газар байгуулагдаад 12 сар болж байгаа. 14 сар болж байгаа. Календарын доогоор тоолж үзэх юм бол бага хугацаа. А гэхдээ Монгол улсын улс төрийн мөчлөг 4 жил 48 сар. Одоо 2 дахь жил рүүгээ одоо утахгүй орхоно. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд одоо бид нэр юу хийчвэ гэдээ ингээд үзэхээр Монгол улсын тогтвортой хөгжлийн суурууд бол энэ 14 сарын хугацаанд тавигдчих хэвээр байна. Би бол тэгж боддог. Тухайлбал одоо эдийн засгийн хөгжлийн асуудал, нийгмийн хөгжил, байгаль орчны тэнцвэртэй одоо хөгжлийн асуудлууд одоо энэ суурууд нь тавигдсан байх хэвээр. За, ажил хийх гэж байгаа ахаа энийг одоо үгүйсэхгүй байна. Тэгвэл өнөөдөр бол юу гэхээр бас чамлалтай юм дүр зураг бол харагч байгаа би бас хэлъя гэж ингэж бодож байна. Өнгөрсөн хугацаанд бол энэ 14 сарын хугацаанд бол энэ том том төслүүд маань явсангүй. 5-7 төсөл, төмөр замын төслүүд, зис хайлуулах үйлдвэр, нефт боловсруулах үйлдвэр, кийн олборлох үйлдвэр, алт цэвэршүүлэх, төмөрлөг боловсруулах үйлдвэр, 5-р сахилгын станц гэдэг, сайн шандын хажуу үйлдвэрийн цогцлбор гэдэг их хэмжээний мөнгө зарцсан төслүүд аль нь хөдөлсөнгүй. За, олон улсын валютын сантай хамтарч ажиллаад тодорхой агц дэвшлүүд бол гарч байгааг одоо хэлхэн зүйтэй гэж бодож байна. Тодорхой тулгымдсан одоо санхүү эдийн засгийн тулгымдсан асуудлуудыг шийдэе явж байгаа. Цаашдаа дандаа энэ хөтөлбөртэй бид явах ёстой юм уу? Их олон асуудлууд бол байгаа. Дэлхийн одоо банк олон улсын валютын сангаас гаргасан судалгаагаар энэ улс орны хөгжих потенциалыг гаргасан судалгаа байдаг. Энэ судалгаагаар Монгол улс эхний 10-т орж байгаа. Тэгтэл хөгжлөөрөө өнөөдөр сүйлмэш гэж байгаа. Нэг хүнд ногдох дотоодын төвтэйгтэй нэг хэмжээ. Тэгээ хөгжлийн төгс нь, өрсөлдөх чадвар, байгаль орчны одоо доротол. Энэ бүхний ингээд тооцохоор зэрэг гэрээсээ сүйлмэш гэсэн ийм зүйлүүд гарч байна. Тэгэхээр энэ их харамсалтай байна л да. Бид нэ бусдын тусцаагүйгээр амьдрах хийсэн. Өрийн их том дарамтанд орцсон байгаа. Монгол улсын гадаад өр 1.24 тэрбум доллар байгаа. 60 их 80 төгрөг. Монгол улсын бараг 10 жилийн төсвийн орлоготой хэмжээ тэнцэх хэмжээний одоо өртөө. Одоо хоногаараа 660 сая доллар төлөв. Өрийг төлөх менежмент зогссон гэж байгаа. Усан дайндар бол матартаа зогсож амьдр гэж нэг үг байдаг. Тэрнтэй адилхан бид одоо монголчууд ойрын жилүүдэд энэ өртөөгөө зогсчлаа амьдрах юм шаардлагатай тулгараад байна. За, тэгээд цаашдаа бол бидэнд хийх ажил одоо их байна. Арчил зах зээлийн нийгэмшилсэн 27 жилийн хугацаанд монголчууд бид өөрснөө улс их орн авч явж чадсангүй. 27 жилийн түүхэнд бол жил болгоно, сар болгоно, өдөр болгоно монголын ард түмэн, монголын төр бол хямралтай нүүр тулж ингэж явж байна шүү дээ. Хямрал гэдэг бол удирдахчдыг сорж, шалгалт авч, тодруулж өгдөг гэж байна. Өнгөрсөн 27 жилийн хугацаанд бол бид хинч тодорч чадсангүй. Ийм л үр дүнтэй байгааг бүгдээр харж байна шүү дээ. Үр ашигтай бүтцийн өөрчлөлт хийж чадсан. Нөгөө улсын төсөвт үйлдвэрийн жоохон газар тэр чигээрээ байжлаа. Үр ашиг суурилсан кандалтын одоо тийм стандарт алга байна. Ядуурл буурахгүй, ажилгүйд л одоо буурах. Засгийн газрыг илүү чанаржилж үр дүнтэй ил тод шудраг мөнгө отгшгүй мөнгө хэлнэ.
За. За өнөөдөр манай Монгол Ардын нам түүхэндээ анхудаагаа өөрсдөө олон холсон үедээ намынхаа байгуулсан засгийн газрыг хөцрүүлэхээр асуудлыг өргөн барьж асуудлыг чуулганаар хилцэж байна. Өмнө олон холсон үедээ засгийн газраа унгаж исэн түүх байгаагүй юм билээ. Түүхэндээ анхудаа ерөнхийлөгчийн сонгуульд ялагдал хүлээгээд хариуцлагын засгийн газартайгаа ярих гэж байгаа юм билээ. 2009 оны ерөнхийлөгчийн сонгуулиар Монгол Ардын нам ялагдал хүлээхэд тэр үеийн намын удирдлага засгийн газар ямар ч хариуцлага хүлээгээгүй ингэж явж исэн бас түүх баримт байдаг. Тэгээ яг өнөөдөр манай намын хэсэг нөхөд маань арчилсан намын конопны тусламжтайгаар засгийн газраа унгах ийм асуудлыг л